хавар, зун, намар, тэгээд өвөл. 2024 онд Бурхан манай чуулганд хэрхэн ажилласныг харцгаая. Нэг сард завхны Библийн семинар боллоо. Монголд сайн мэдээ орж ирээд 10 гаруй жил өнгөрсөн хэдий ч завхан болон Баян-Улгийн аймагт чуулган босгогдохгүй байсаар үдийг хүрчээ. Бидний зүгээс харахад боломжгүй мэт байсан ч Монголын өнцөг булан бүрт итгэлээр амьдарч байгаа ахын дус минь залбирсны хүчинд 1 сарын 29-ноос 2 сарын 2-ны хооронд Завхан аймагт Библийн семинар болж чуулган босгон байгуулагдлаа. Ахын дус маань завхан чуулган өсгөхийн төлөө залбирч өгөөрэй. Гурван сар. Бид бүхэн ертөнц дээр амьдрах үед сулдах хэцүүдэг үе байдаг. Бид бүхний дахин хүчийг өгдөг амьдралын семинар 3 сарын 1-ээс 3-ны хооронд боллоо. Дөрөвдүгээр сар. 4 сард Сүмэн сургуулийн Библийн семинар болж өнгөрсөн байна. Бидний нүдэнд үргэлж балчир санагддаг хүүхдүүд маань хэдийн итгэлийн хувьд өсөн томорсон гэдэг нь тэдний залбирал, сайн мэдээ тараах дүр төрхөөс нь ил харагдсан мөлий. Энэ л удаа олон хүүхдүүдийг аврагдуулж чадна гэвэл бүхэл зүйлээ зориулъя гэсэн сэтгэлээр багш нар маань үйлчилсэн мөлий. 4 сарын 3-наас 6-ны хооронд нэгүсэл дүүрэн цаг өнгөрсөн байна. 5 дугаар сар. Талантын зах. Хүүхдүүд маань 1 жилийн турш цуглуулсан талантаараа өөртөө хэрэгтэй идэх дуртай зүйлсээ авдаг баяр хөөртэй цаг хугацаа өнгөрөөдөг лээ. Тэрэн шиг бид бүхэн энэ ертөнцийн амьдрангаа шагналыг хорон амьдардаг учраас бид бүхэн ч бас хүүхдүүдийнхээ адил хичээнгүйлэн амьдрах юм. Зургаадугаар сар. Мөнх аймын нэгүүлсэл болсон зуны Библийн семинар 6 сарын 29-ноос 7 сарын 2-ны өдрүүдэд болж өнгөрлөө. 3 чуулганаас ирсэн ахын дус маань семинарт өөрийн хайртай гэр бүл, найз нөхөд, хамаатан садандаа сайн мэдээ тараан оролцсон юм. Энэ л газар дагуулад ирвэл тэд маань гарцаагүй аврагдана гэсэн баттай итгэлийг тийм сайн мэдээгээ тарааж чин сэтгэлийн залбирал байсан учраас олон хүн өгийн өмнө ирж авралыг ухаарчээ. Тус семинарт манай чуулганаас нийт 200 хүн оролцсноос шинээр 81 хүн үгийг сонсон байна. Семинар цугларал бүрийн ард чимээгүй залбирч, хамтдаа оролцож, амттай хоолыг бэлтгэн, тав тухтай байлгахын тулд бүхэл зүйл дээр үйлчилж өгсөн аавууд, ээжүүд, залуучууд, ахлах дунд ангийнхандаа дахин талархал илэрхийлье. Долдугаар сар. Үүрийн шүүдэрмэд эзний залууч. 7 дугаар сарын 10-наас 12-ны хооронд болсон Солонгос Монгол залуучуудын цугларалтанд ховд чуулганаас 17 залуучууд оролцсон мөлий. Унтарч буй сэтгэлийг минь дахин шатнаа. Эзэн хандсан анхны хайрыг минь дахин сэргээсэн цуглал байсан учраас энэ оныг залуучууд маань сайнаар дуусгаж чадсан мөлий. Дугаар сар. Хэн бидний төлөө чимээг өгнээр залбирдаг вэ?
Мэдээж манай шив чуулган болох Бижон Пүпү чуулганы ахын дүүс билээ. Ганц л аврагдсан гэдэг шалтгаанаар хэл ойлголцоход чимээгийнхнээр залбирч бид бүхний тав тухтай итгэлээр амьдруулахын тулд эд хөрөнгөө золиосолдог ахын дүүс маань манай чуулганд айлчлалаар ирлээ. Хамтдаа өвнөөс суралцаж, магтан дуу суран, хамтдаа нөхөрлөн цаг байлаа. Нэгдэл гэж юу вэ? Ахын дүүс маань гадуур нөхөрлөл хийнгээ нэгдэл гэдгийг ойлгодог билээ. Хамтдаа агаарт гарангаа хөгжилтөө тоглоом тоглон дурсамжтай цагийг өнгөрөөдөггүй гэж юу? 대전 국보교회 국보교회 Нулимс тослуулан залбирч, сайн мэдээний төлөө хөдөлмөрлөж, аврагдаагүй сүнсийг зөвхт байдалд эргүүлсэн хэн бүхэн уйхан дуутаагаар ургац сураажгүй дүр төрхөнд Бурхныг харахад тааламжтай байсан гэдэгт итгэлтэй байна. 9-р сарын 10-наас 15-ны хооронд олон хүн аврагдсан нэгүсэл дүүрэн цагууд өнгөрсөн байна. Та чуулганы мэдээнээс хамгийн их нь ямар өдрүүдийг онцлон хардаг вэ? Үйлчлэл хийж байгаа ахын дүүсийн маань хувьд гурван чуулган маань холч гэсэн илрэл бүр зохион байгуулдаг баруун улсын үйлчлэлийн багийн цугларалт 10 сард болж өнгөрсөн байна. 11-р сар Сүйт бүсгүй баярын нулимс сүйт залуугийн догдолсон сэтгэлээр дүүрэн байдаг хоригны өдөр бол хоримлогч хос төдийгүй ахын дүүсийн хувьд Бурхны өрөөл дүүрэн байдаг өдөр гэлээ. Энэ онд эзэн дотор эрхэм гэр бүлийг цогцлон сайн мэдээний төлөө амьдарч буй шинхэн гэр бүлдээ баяр хүргэе.